Орой минь залуусаа Монголын дархан цаас газруудын хамгийн ихнийх болох Алтан элсний талаар ярьж өгье. Дуглан сууж таалан болгоно. Лайканд дарж сабандарч коммент хийрээ. Уус нуурын айн сав нь Тувазын говь цөлийн тархалтын хойд хил болж сөлийн гандуу хуурай орчин нуур устдаа зэрэгцэн орших экологийн өрмөц орчныг бүрдүүлдэг маш өрмөц байгаль газар зүйн гайхамшигт гэж бүрдэл бүхий газар бөгөөд энэхүү ландшафтын өрмөц орчныг хамгаалах зорилгоор уус нуур түргэн уул цагаан шууд торхилог тисийн голын адаг алтан элс гэсэн экологийн орчин байгалийн цогцлборын хувьд ялгаатай боловч бие биенээс төдийлөн аслагдаагүй газар нутгийг хэсэгчлэн хамгаалсан уус нуурын айн савын кластерын дархан газрыг байгуулж улсын хурлын 1993 оны 83 дугаар тогтоолоор баталсан. За алтан элсний дархан цааст газрыг хамгаалтанд авсан үндэслэл алтан элс нь уус нуурын хотгорын зүүн хэсэгт орших бөөрөгдөл элсний зүүн хэсгийн алтан элсийг хамаарна. Талбай нь 177,500 мянган га. Элсэн доороос их аван урсдаг цэнгэг өстэй гол горих булаг шам баян бүрдүүд болон элсний нүүлцэр гадны нөлөөнд автаагүй манхан элс эртээр үеийн амьтдын үлдэгдэл түүхийн дурсгалыг хадгалан үлдэх зорилгоор дархан цааст газрын ангиллаар улсын тусгай хамгаалтанд авсан байдаг. Тус дархан цааст газрын хамгаалтын үйл ажиллагааг уус нуурын айн савын улсын тусгай хамгаалалтын газрын хамгаалтын захиргаа хариуцсан явуулдаг. Алтан элсний гарал үүсэл нь нэг талаас нуур пироловын гаралтай дөрөвдөгч галвын хурдас баруун хойд зүгээс байнга үлээх салхиар хийсэн хуримтлагдсантай нөгөө талаас суурь чулуулгын өгөршөлтэй холбоотой ингэж үүссэн байх нэ. Энд сөөгөнцөр дэгнүүлт үстэн алаг өвс бүхий элсний бүлгэмдэл голлон уг бүлгэмдэлд хяаг сөрхөг аг ган цагаан бургас зэрэг ургамал ордог элсний урд хаяа дагуу хэсэг нарс шинс чацраг нургана. Амьдтаас суусар туулай тарвах мануул атаг даахай байхаас гадна улирлын байдлаас хамаарч усны шууд ирж цуснаа. Мөн түүнчлэн алтан элс нь дов толгодлог гадархтай ба түүнийг элсний зүүн хэсэгт элсэн дунд орших эрдэн толгой, заан толгой, хөх толгой зэрэг нам уулсан гэрчилдэг байх нэ. Алтан элс нь Монгол орны нутагт дэлхийд хамгийн гисэн ангилд орох цөөхөн эдэн бус нутаг байдаг. Тэрний нэг юм аа. Дэлхийн бөмбөрцгийн хамгийн хойжийг үрд орших элсэн манхан юм энэ алтан элс нь. Өөрөөр хэлбэл алтан элсний дархан цааст газраас хойд зүгт дахин өөр ямар нэгэн элсэн манхан таарахгүй гэсэн үг ээ. Монголчууд олон зуун жилийн тэртээс газар орны нэршлиг харагдаж байгаа үзэгдэл дээр нь тулгуурлан нэр өгдөг заншилтай билээ. Тийм учраас алс холоос алтан шаргалдах гэдэг утгаар нь алтан элс гэж нэрийдэг болсон. Энэ элсний нийт урт нь 180 гаруй км бол өргөн нь 50 гаруй км аа. Нийтдээ 177,500 га гэж би түрүүн хэлсэн. Энэ их элсэн донд бүр тодруулаад хэлбэл элсэн манхан дотроос урт булаг хэмээх голын их ундран гарах нь үнэхээр сонирхолтой. Энэхүү элсэн доороос ундран гарах усны ундраг нь нэг цаг 13,000 литр ус харагдаг. Энэ их элсэн манхан доороос ундрах ус төд удалгүй тэр хавийн ургал лоог усаараа тэтгэж байгалийн хосгүй үзэмжийг бий болгох нь байгаль дэлхий ямар гайхамшигтай бүтээгч юм бэ гэсэн сэтгэлийг одоо төрүүлдэг. Тийм учраас алтан элс бол үнэхээр гайхамшигтай байх нэ. За манай монголчууд уус аймаг руу уус нутг руу аялахаар бол дэлхийн хамгийн хойд хагасд байрлах алтан элсийг очиж сонирхоорой гэж хүсье. Бас дархан цааст газарт бол хайрлаж хамгаалж буцаад уудлаад цэвэрхэн аялаарай гэж хүсье. За дараагийн бичлэг хүртэл түр баяртай.